Тий. За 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 ажлын амжилт хүсье. Их баярлалаа. За. За баярлалаа. Тинэ гэдэг бол сэтгэл гаргах ёстой гэдгийг л манай Батбаатар захирал харуулад байгаа юм. Энэ бол юм хоосон орчин байсан. Тэгээд нэг 300 сая төгрөгийн төсөл гаргаад ер нь нэг 500 орчмоор л баригдсан гэсэн юм. Тэгээд маш хямд зардлаар ингээд оюутнууд өвчлөв. Бараг энэ 1000 гаруй оюутан нэг удаагийн арга хэмжээ зохион байгуулад гэсэн юм. Бид нар нээлтэнд нэрж яхад бол би багцаагаар тийм байна уу гэж харсан. Тэгээд ийм сайхан эко зөвсөр хийсэн байна. Одоо энэ эко гэж байгаа шалтгаан энэ дотор нь байгаа мод энтер бол амьдчууд. Амьд ингээд ургамал цэцэг навч тавьчихсан. Хүнүү мод зоолох уу? Хүнүү мод зоолох уу? Ус өргөлөвтэй. Тэгээд ус өргөлөвтэй энэ 100 ажил нь одоо бол өвөл учраас нэг жоохон сэрүүлтер байх байж байгаа шиг байна. Гэтэ энэ бол ингээд нар үздэг ийм гайхамшигтай зогсолхор байгаа. Тэгээ цааталтаа ингээд өөрийнхөө ингээд юуг сургуулийнхаа түүхийг ингээд сайхан байрлал болцсон. Тэгээд ийм байдлаар л одоо хүн сэтгэл гаргаж чадах юм бол маш бага зардалаар ингээд хүмүүсийнхээ сурах орчин өөрчилж болж байна. Тэгээд одоо энэ сургуулиуд нь ажиллаж байна. Тэгэхээр одоо би үнээр энэ сургуулийнхаа удирдлагуудад маш баярлж байгаа. Сэтгэл гаргаж байгаад нь баярлж байгаа. Үнэн хоосон зай байна. Энэ хоёр байшингийн хооронд заавал яах вэ гэдэг ингээд бодосоогоод энэ тийм үү? Тэгээд энийг бүтүүлээд ингээд сайхан царцлуур хийчихье гэдэг ингээд хийж байгаа нь бол үнээр гайхаж. Төлбөр нэмлээ гэж иргэд бол нэлээ хөнгөлтэй байдаг л да. Яг энэ үечлэн ингээд сургуулаас оюутнуудаа зориулаад ингэж бэлдчих юм бас төлбөр нэмж байгаа нь өөрө буруу үйлдэл биш юм шиг харагдлаа л да. Тий, тэгэхээр төлбөр тийм нэмхийн төлөө нэмээд байгаа зүйл бол алга байна л да. Хамгийн гол нь хүүхдүүдийнхээ залуучуудынхаа сургалтын чанарыг сайжруулахын төлөө. Гэхдээ нөгөө талдаа бол ер нь хүний амьдрал тийм дарамт учруулахгүй байх хэмжээнд барихыг манай энэ төрийн өмчийн сургуулиуд болоод бусад ихтэй сургуулиуд аягүй сайн мэдж байгаа шүү дээ. Ер нь хүмүүс шүүмжилдэг шүү дээ. Энэ одоо ийм хямд үнээр дээд боловсрал авна гэж юу гэдэг юм гэж. Гэхдээ тэгэхээр бид бол хямд үнээр дээд боловсрал өгөх бүх аргыг л одоо эрэлхийлж байгаа. Мэдээж дутуу зүйл бол бидэнд байна. Гэхдээ одоо ингээд 4-5 жилийн хооронд Батбаатар захирал юу хийв гэдэг ингээд эргэ харахад бол чанар болоод хүртээмж дээр нь энэ орчин бол хамаагүй өөр болж байгаа байхгүй. Одоо дахиад 3 жил ажиллахад бол үндсэндээ амгаахын сургууль дэлхий дээр хамгийн бага өртгөөр хамгийн сайн боловсрал авах тэр боломж хүртэл бүрдэхээр ийм байж байгаа. Тийм учраас бол 90 төгтө гэрийн орчинд ч хүн боловсрал авч болно. Хүн л хичээвэл бүр зүгээр эртээ сууж байгаа ч хийж болно. Тийм учраас бол төлбөрийн их баг гэж ярилгуугаар хамгийн гол нь ашигын төлөө байгуулаг биш шүү дээ. Тийм ээ. Батбаатар захирлын энэ сургууль бол жишээ ашиг болох гэдэг юм биш шүү дээ. Олж байгаа мөнгөө урдж байгаа орлогоо буцаад яавал хүүхдүүдэд сайн ном, сайн лаборатори, сайн багш, сайн орчин тийм ээ. Тэрийг одоо яаж бүрдүүлж өгөх вэ гэдэг нь бол манай энэ сургуулиудын гол зорилго болчиход байгаа юм да. Тэгээ яалтчгүй сайн лаборатори хэрэгтэй байдаг. Лабораторигүй бол энэ залуучуудын сургалтын чанар нь явж өгдөг. Тийм тохиолдол гарсан үед бол яалтчгүй төлбөрөө нэмж. А нөгөө талд багш нарын үн чинь гэдэг зүйл бол яалтчгүй төлбөр нэмхийг шахаад сайн хүмүүс чинь сайн мөнгө өгсөн газар бол эхлээд эрүүл мэндийн байгууллага руу, хувийн эмнэлэг рүү, гадаадын сургууль руу ингээд явчихад байна шүү дээ. Таныг өглөө 8-аас хойш дагаж сурвалжлаа. Үнэхээр хамт яваад байсан бас та бүлгийнхаа уралд сууж амьдсэнгүү. Ер нь сайд нар ингээд таслаад байдаг юм уу? Эсвэл өнөдөр та ажил хэрэгтээ очиж тасалж байгаа? Тэгэхээр мэдээж таслах бол хоройтой. Ялангуяа засгийн газрын гишүүд бүлгийн уралд таслах юм бол шийтгэлтэй. Шийтгэл гэдэг нь одоо бид нар ингээд бүлгийн уралд муу оролцсон хүмүүсээ бүртгэж байгаа сонгуулийн өмнө бас донготой шүү дээ. Чамайг дахиад өвшүүлэх үгүй юу гэдэг. Ер нь бүлгийнхаа уралд суух хэрэгтэй. Өнөөдөр яалтчгүй 2-3 арга хэмжээ давхцчлаа. Ялангуяа тэр англи хэлний сургалт эхлүүлэх дээр нь тэр 200 сургалт итгэлэг болох ажил бол хөлөө хоорондоо маш бага зайтай дундаа хоёулаа 30 минут яриа суудсан тийм. Ингээд амжсангүй.
Тэгээд өнөөдрийн бүлгийн урлаар бол 6-7 асуудал хилцсэн байна. Тэгээд энэ доктор хамгийн чухал зүйл нь бол энэ сонгогдсон болон томилогдсон төрийн албан тушаалтанд хариуцлах хүлээлгэх тухай хуулийг ерөнхийлөгч өргөн барьсан. Энийг манай бүлэг дэмжсэн байна. Улс төрийн намын хуулийг бас дэмжсэн байна. Монголын эдийн засгийн форум 16 онцгой байгууллагын энэ тухай танилцуулга хийгээд энийг бас дэмжсэн гэсэн мэдээллийг бол авлаа. Ер нь бүлгийн зохион байгуулалт бол парламент зохион байгуулалт дотор бол хамгийн чухал нь байдаг. Зөрөг хүчин байсан ч хамгийн чухал, эрх баригч байсан ч хамгийн чухал. Би өөрөө өнгөрсөн өмнөх дөрвөн жилд Арчилсан намын бүлгийн дэд даргын албыг ашижсэн. Тэгээ бүлгийн ажилд бол ач холбогдол өгдөг, чадах чинээгээрээ суудаг, чадах чинээгээрээ суухыг одоо тэмүүлдэг. Тэгтээ зарим үед ингээд тасалдаад байх юм аа. Өнөөдөр бол яалтчгүй уралдаа сууж чадсан гоо. Тэгтээ ингээд яг ямар асуудал хилцв, алин дэмжлэг авсан, хэн юу яриу гэдэг мэдээлэл бол бид нар аваад тэрэн дээрээ бол анализ хийждэг байна. Таны яриаг сонсоод ер нь танил хүн нэвтрүүлгийн маань чочтоос нэг өөр санагдлаа. Хүн одоо толгойтой юмтай л байх юм бол Монгол улс хөгжнө гэдэг ийм гарцыг ярьдаг одоо төрийн төшөөлтэй бол одоо танил хүн нэвтрүүлгийг хийж авснаас хойш таарсангүй. Зарим нь үйлдвэрлэл гэж ярьдаг, зарим нь уул урхаа гэж ярьдаг. Таны энэ одоо ажилд тань амжилт хүсье. Бидний урилгыг бас хүлээн аваад нэвтрүүлэгт маань нэг өдөр шочилсан танд маш их баярлалаа. За их баярлалаа. Тэгээ та бүхний ажилд бас амжилт хүсье. Тантай ярилцж байхад нэг багштай яриад байгаа юм болов нэг олон жил багшилсан нэг ардын багш нар байдаг шүү дээ. Хүүхэд ярихаар инээгээл их салбартаа орсон юм байна л гэж дүгнэл төрлөө. Тийм. Тэгэхээр би бол 6 жилийн өмнөөс эхлээл юм боловсролын салбар руу орсон. Гол нь багш нар дунд орсон. Багш нартай ярилцсан. Багш нар сайнч зүйл бий. Ундаг сайнч зүйл бий. Таарухынч зүйл бий. Хүүхдүүдийн дунд орсон. Тэгэхээр ер нь энэ ирээдүгэл бид нар ирээдүйтэйгэл нуцлахын зөв юм байна. Ирээдүгэл бид нар өөрчилж чадвал Монгол бол бидний нүдэн дээр өөрчлөгдөх юм байна. Хамгийн гол нь зөв шийдвэр гаргах чадвартай тий. Олон талаас юмыг дүгнэх, тийм анализ хийх үндэстэй. Тэгээд тийм оюунлаг ард түмний гаргахын тулд ерөөсөө боловсрал руу орё гэж ингээл зүтгэл дайраад орсон. Тэгээд олон зүүн сайн эрдэмтэд, олон мянган сайн багшийн хүчээр бол бид нар энэ хүмүүсийн л гавья. Энэ хүмүүс бол ажлын арга гарсан. Яагаад би гавья гэж бардам хэлж чадж яах вэ гэхээр үнэхээр үр дүнд хүрсэн. Энийг өнөөдөр ямар ч эцгийг сургууль руу ороод хичээлд ороо суухад бол мэдрэгдэн, харагдана. Ямар ч эцгийгхээр эцгийнхээ хурал дээр очиход бол мэдэгдэн. Гэр нь одоо бид бол мэдээж энийгээ тогтвортой цаашаага аваад яваасаа гэж би чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Монгол бол сайхан хөгжилтэй орн болноо. Энийг бол бидний шавнар манай хүүхдүүд бол хийж чаднаа. Бид бол хүүхдтэд итгэх хэрэгтэй. Хүн болгон өөрийнхөө үр хүүхдэд итгэж хөрөнгө оруулалт хийж чадах юм бол ер нь тэгээд нэг түүц, нэг байшин, нэг газар хэдэн мал худалдаж авах гэж ингэж янз бүрийн хөрөнгө оруулалт хийдэг. Тэрнийтэй яг адилхан нэг хэсэг нь хүүхдтэд мөнгө зарцуул, аав ээжүүд маань мөнгө зарцуулаад хүүхдэд дэмжиж хөгжүүлж чадах юм бол тэр хүүхдүүд ирээдүйд бидний амьдралыг аяндаа аваа юу. Авч явж байгаа нь харагдчихжээ шүү дээ. Бидний л нүдэн дээр 5 жилийн дотор л ингээл айл гэрийн амьдрал авч явдаг хүмүүс өөрчлөгдөд шүү дээ. Тийм ээ. 10 жилд бол баг заавал өөрчлөгдөж байна. Тийм учраас бол дараагийн бидний амьдралыг чирээ явах тэр монголчууд бол үнэхээр авьяас бэлгэн багтаж ядсан. Дандаа шинийг санаачилсан. Дандаа дэлхийд өөрийнхөө хийж байгаа бараа бүтээгдэхүүн, өөрийнхөө хийж байгаа зүйлсийг дэлхийд худалдаг. Нэг нэвтрүүлэг бэлдсэн ч дэлхий рүү тэрийгэ зардаг. Тийм ээ. Нэг ном хийсэн ч тэрийгэ дэлхийд зардаг. Хүн төрлөختн санал болгодог. Ийм чадaltaй ард түмнийг бол бид нэр гаргахын тулд ажилласан. Тэгээ би энэ ажлыг нугалж байгаа багш нартаа л баярсан талархсанаа илэрхийлж байна. За баярлалаа. Амжилт хүсье та. Даавал апчимтран харагдчихсан тийм үнэн хүндээ 5 жилийн дотор биш 10 жил хүртэл Тэгэхээр зөвхөн танил хүн нэвтрүүлгийн шин дугаар энэ хөрөд өндөрлөж байна. Тэгэхээр салбартаа доктортай ажиллаж байгаа залуу сайдтай танил хүн нэвтрүүлгээ бэлтгэх таатай байлаа. Тэгэхээр ер нь бол Монгол улсын хөгжлийн гарцсан дан ганцхан уул уурхай, дан ганцхан одоо газар тариалан мал аж ахуй байна гэж бол тухайн төрийн төшөө маань хэлэхгүй байна. Яагаад гэвэл одооноос эхлээд хүүхдүүдийг багаас нь эхлээд мэдлэгтэй чадвартай ийм монгол хүнийг бэлтэх юм бол цаашдаа монгол хүн өөрөө монгол усаа хөгжүүлнэ гэсэн ийм одоо зорилго зорилтыг дэвшүүлэн явж байгаа салбарын сайдтай ярилцсан таатай байла. Дараагийн дугаарт Дорногой аймгийн засаг дарга Пантин Гахавыг оролцож байгаа. Танил хүн нэвтрүүлгээ Дорногой аймгаас тав хүндээ бэлтгэн хүргэнэ.